За сайн байцгаана уу? Солонгос төрхөний нэг өдрийн амьдрал хэрхэн өнгөрдөг бэ? Солонгос ерөнхийдөө ажлууд маш их эхэлдэг байгаа. 6 өнгөрөөд бүгд ажилдаа явдаг. Миний хувьд болохоор айл нүлгэлт буюу виза хийдэг. Өглөө ажил зуучтай газар очиод хаашаа явах, ямар айл хийх гэж байгаагаа мэдж аваад айл руу эхэлдэг байгаа. Тэгээ өдөр болго өөр айл хийдэг учраас бас ч сонирхолтой байдаг. Тэгээ өглөө айлдаа ороод хайхан байна уу? Юу явах вэ? Бүгдийг асуугаад маш сайн баглах савлах хэрэгтэй байдаг. Яагаад тэгэхээр эвдрэл гэмтэл гарах юм бол өөртөө төлдөг учраас болгоомжтой ажиллах хэрэгтэй байдаг. Тэгээ өнөөдрийн айл болонгууд садараа буюу урсдаг шатаар бүх тавилгуудаа бол болгосон байгаа. Энэ бас цаг хугацаа маш хэмнэдэг. Тэгээ хоолоо идээд агуулгах буюу одоо контейнерүүд рүү бүх тавилгуудаа нийлсэн байгаа. Хэсэг хугацааны дараа буцаад өөр байранд орох учраас хадгалуулдаг байгаа гэж хадгалуулж байна. Тэгээ айл нүлгэлтийн нэг давуу талтай юм ажлаа дуусаад шууд бэлэн мөнгөөр цалин авчдаг. Энэ маш гоё. Тэгээ ямар ч байсан бизнестэй ороод баг зэргийн дасгал хийгээд гарсан байгаа.